Сиюг нүхрэн анх хянаж, хэлсэн үгийн буруутгаж, чимхэж авдаг байсан. Гэр бүлийн хүчирхийлэл ингэж эхэлжээ. Эхний удаа гар хүрснийхээ дараа уучлалт гуйж, дахиж тэгэхгүй гэсэн амлалт өгч. Сиюч уучлалсан гэсэн ч давтагдсан. Ингээд уучлал, амлалт гэсэн хүчирхийллийн тойргийн дунд 16 жил өнгөрчээ. Энэ тухай тэрээр гэр бүл найзуудаасаа ичээд нуудаг байсан ч тэд гадарлаж асуухт нь бүгдийг ярьжээ. Гэр бүл найзууд маань юу болоод байгааг мэдээд намайг гэр бүлийн хүчирхийлэлтэй ажилладаг үйлчлэгэнд хамруулсан юм аа. Би хүүхдүүдтэйгээ хамгаалалтаа байшинд байж нөхрийг тусгаарлсан юм. Энэ үйлчлэгэнд хамрагдахдаа би өөрийнхөө амьдралыг гаднаас нь анх удаа харж үзсэн. Нөхөр 5 хүүтэйгээ Англид амьдардаг байснаа энэ хөтөлбөрт хамрагдаад өөрийнхөө төрлөх хот болох Австрали Аделаид хот руу нүүсэн байгаа юм. Нөхөр нь араас нь очиж ээлж дамлалтаа өгөхөд сүүч сүүлчийн боломж олгож дахиад уучлжээ. Гэсэн ч нөхөр нь өөртөө төдийгүй хүүхдүүдтэйгээ зөв бусаар харцдаг болж. Тэгтэн хэрвээ салахгүй бол юу болохыг төсөөлөөд бүр мөсөн салахар шийдсэн байна. Хүчирхийлэгч хизээч өөрчлөгддөггүй юм а гэдгийг тэрээр бусад эмгтээчүүдэд захихыг хүслээ. Би 16 жилийн турш өөрчлөгдөх байх гэж найдаж байсан. Гэсэн ч хүчирхийлэгч бол хизээч өөрчлөгддөггүй юм билэ. Гэр бүл найз нөхдийнхөө тусламжийг авч нийгмийн хамгааллыг ашиглаж салаарэ. Хүчирхийлэлтээр битгий үлдээрэй гэж эмгтээчүүдэд захимаар байна. Австралид хэрвээ гэр бүлийн хүчирхийлэлтэй тэмцдэг сайн систем, эмгтээчүүд хүүхдүүдийг хамгаалдаг үйлчлэгээ байгаагүй, бас найзууд гэрийнхэн маань намайг дэмжээгүй бол би салж чадахгүй байсан гэж тэрээр онцолж байна. 10 жилийн өмнөх энэ амьдралын битгий давтаасаа гэсэндээ тэр одоо бусад эмгтээчүүдэд туслаж нийгмийн ажилтан хийдэг юм. Энэ бол даван туулагчийн төв байлаа. Энэ эмгтээч шиг хүчирхийлээс амжи, хүчирхийлэгчээс одоо салъя гэсэн эмгтээчүүдэд туслах үйлчилгээ Монголд сайн бүрдээгүй байгаа. Тийм учраас ийм үйлчилгээг Монголд маш сайн хөгжүүлэх хэрэгтэй байна гэдгийг энэ салбарт ажилладаг мэрэгчлэнүүд нь онцлон хэлж байгаа маа. Гэхдээ бидэнд цөөхөн ч гэсэн иймэрхүү даван туулагчдын төв бол байгаа. Жишээх юм бол Ханд гэдэг эмгтээ өөрийнхөө хүчилтэйсэн тухайга гэхдээ л гарц бий гэдэг номыг бичихтэй ямар ч нөхцөл биднэрт хүчилээс амжирах гарц бол үргэлж байдаг шүү гэдгийг сануулсан байх юм аа.